За, хүмүүс баярлалаа. Одоо бидний өмнө бас нэгэн хүндэттэй буурал гарч ирж сэтгэлийнхаа үгийг хэлье гэж яагаад цааргалах гаргалгаа ингээд танд микрофоноо шилжүүлье. За, би Монгол Ардын намын ууган гишүүн Самдан гэж хүн байна. 5 дугаар үеийн иргэн, өндөр настан. За, тэгээ би энэ намын байрыг барьж байхад галуутаас намынхаа байрыг барьж байгаа журмынхаа нөхдөд ямааг алаад чанж авчирч өгч байсан. Нэгдүгээр бригадын Навган гэж манай гавшгай бригадын дарга байсан. Навган гэж. Тэр бид нар 11 байр барьж тэрнийхээ мөнгийг энэ намынхаа байранд хандивлаж байсан. Миний журмын нөхөд үүдэн гөхөөдөн хөөтөн хөөтөн шарын жаварт гар хүлэн хөлдөж ачмаар энэ намын байрыг босгосон. Би бас гэр бүл хүн байна. Энэ Жаргалсайхан миний манай намын байрыг авах учиргүй. Ямар ч гэсэн бид нар өгөхгүй. Би 76 9 байгаа хүн намынхаа байрыг үүсгэлэн зарлаад ч хамаагүй, үүдэн дээр нь үхээд ч хамаагүй намынхаа байрыг манана. Бид нар дээр үед буугаа бариад хилээ манааж явж байхдаа буугаа урдталаа бариад зугтааж байсан түүх байхгүй. Миний нам бол анхны удирдсан нам, ард түмэндээ түүхтэй анхны байгуулсан нам. Миний нам бол хэзээ ч хүний дараарах тийм юу байхгүй. За, Жаргалсайханд өөрт нь би 11 хүүхэдтэй хүн өөрт нь хэлэх нэг юм байна. Авгайгаа хөөж явуулдаг бид нарыг битгий гудамж хөөж гаргаач гэмээр байна. Авгайн төлөө би 20 жил амьдраад хүүхэд гараагүй авгайн төлөө би ч хүүхэд хандаж бүсгүй хүний олон үртэй бүсгүй хүний хувьд бол хөөцөлдөнө. Тэр гудамжинд гаргадаг хүн чинь авгайтай ч адилхан биш. Авгайгаараа далимдаад бид нарыг гаргана гэж бодвол гарцны гарч мэдэв. Би Жаргалсайханыг ор барааг огтон суудаг байхад намынхаа гишүүн 79 жил дагаж явсан байгаа юм. Би бол хаашаа ч гүйхгүй, удааныг үзэж өрөхгүй, шарыг үзэж шарвахгүй. Амьд байгаа цагтаа намтайгаа л явж өгнө. Алдсан ч онсон ч.